Сайн байцгаана уу? Эхэлж байгаа. За, өнөөдрийнхөө бичлэгээр болохоор би болохоор нэг дэлгүүрт явж байсан чинь нөгөө нэг юу байсан юу? Дэлгүүрт явж байсан чинь нэг юм миний нүдэнд аймар туссан. Тэр нь болохоор Dubai chocolate. Тэгээ энэ болохоор үнэ нь болохоор 8500 гэсэн. Тэгээд энийг авсан байгаа, анх удаа идэж чинь тэгэхээр. Одоо идье. Oh my God. Ээж нартаа. Бүдүүн штэ тэгээд. Дотроо бүдүүн. Энэ минь юм минь аймар гоё шар ногоон яг зураг шиг л харагдаж байна. Манай нөгөө дүү авсан байхгүй, тэгээд яг ингэж харагдсан байхгүй. За, энийг бид нар зураг авлаа. За, идэцгээе. Йоо, ямар гоё юм бэ? Ийм бүдүүн харагдаж. Ийм ээж. Йоо, за. Тэгээд ASMR штэ. Окей. За, үе. Шууд татчих. <gasps> Oh my. Йоо, аймар гоё ногоон өнгөтэй шүү дээ. Тэгээд энэ KFC аймар гоё цагаан, тэгээд пистачио аймар гоё ногоон харагдаж байна. Ингээд аймар гоё. За, эндээс амсацгаая. Энэ нэг миний мис жоо. Дэлхий явах. Ингээл л за. Мм. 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 Энэ бүр аймар гоё амттай байна. Юу юм чинь ямар гоё амттай юм бэ? Аймар гоё. Тэгээд энэ болохоор ингээд тэр дэлгүүр дотор бүр ингээд аймар олноороо 10 20-оор байсан байхгүй юу? Йоо, энэ аймар гоё амттай байна. Ингээд самартай шоколад шиг амтсан амттай мөртлөө тийм юу арай өөр, тийм арай өөр. Тэгээ энэ шоколад нь аймар зузаан юм бэ? Зузаан юм бэ. Би гэхдээ бас өмнө нь бас энэнээс арай өөр юм амсаж үзсэн байхгүй юу? Энэ бас гоё юм. Энэ бас яг адилхан амттай. Гэхдээ өмнөх нь илүү гоё байсан. Гэхдээ энэ шоколад бүр аймар гоё шоколад. Өргөн бол бүр гоё юм шүү тий. Таалагдчих. Би сая хичээлээс орж ирсэн. Аа. Би энэ өчигдраас харсан байсан байхгүй дэлгүүр дотор. Энэ нөгөө сүүлийн үед аймар тренд болоод байгаа шүү дээ. Тренд болоод байсан болохоор би энэ амсаж үзчихээ. Идэж үзэж байгаа тийм. Би нэг төсөөлөлтөө нэг гоё амттай биш байх гэж бодсон шүү дээ. Тэгсэн чинь аймар гоё амттай юм байна. Хүй. Аа. Ингэ чинь заяа. Ингээд шоколад нь бол та нарын мэддэг шоколад заяа. Тэгээд энэ цагаан юмнууд нь шүү дээ, энэ цагаан. Одоо жишээлбэл энэ цагаан. Энэ болохоор тийм давслаг. Гэхдээ аймар давслаг аймар давслаг гэж амтагдахгүй, аймар жоохон давс амтагдана за юу. Тэгээд тэгсэн мөртлөө юм амтагддаггүй. Зүгээр ингээд шаржигнуур болгочихсон юм шиг. Тэгээ пистачны амт нь бол зүгээр ёо. Аймар гоё самрын за юу. 10-аас 10. Нээрээ гэсээ тоглох биш, аймар гоё юм. Та нар энийг зүгээр аваад идээд үз. Би гэхдээ энийг өөрөө хийгээд утсан л доо. Гэхдээ чадаагүй. Яагаад гэвэл штэ. За яах вэ? Надад бол шоколад нь олдчихсон за юу. Гэтэ би өөрөө чинь. Би өөрөө нэг нарийнхан хийдэг арга сурсахгүй. Өөрөө чинь. Тэгээ ангайхын самар л жоох асуудалтай. Ангайхын самар аймар үнэтэй байсан. 50 мянган төгрөг гэсэн. Тийм. Мм. Гэтэ ямар гоё юм бэ? Жоохон гэхдээ жоохон билуурмаар юм байна. Жоохон билуурч аймар нэлээн байна. Гэтэ яг болж байна. Гэтэ нөгөө самрын ам ёо аймар гоё. Нэг ийм зурагтай байсан шүү за. Яг доторх нь яг адилхан юм байна. Гэтэ энэ шоколад нь жоохон энэ дээр аймар нэмэх харагдаад байхгүй гэсэн чинь энэ дээр жоохон зузаан байна. Гэхдээ ямар гоё юм бэ? Би ихтэй жоохон билуурчлаа. За бас. Энэ жоохон хайлчихсан байгаа учраас гоё юм та. Жоохон хөлдөгөр ингэ идэхээр жоохон муугай байдаг гэсэн гэж. Гэтэ аймар гоё юм. За одоо ингэ болоо бичлэгээ дуусгахгүй бол юм уугаад. Давцгаая зөв. Хүмүүс сурцгаа. Йоо, их аймар гоё юм. Гоё юм аа. Амар гоё юм. За тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Тэр баяртай. Үй. Би нээрээ сайн байцгаана уу? Эгэл занлан гэдэг үг хэлсэн мэл.